Баярлалаа. За энэ одоо бид нар ингээд би асуулт хариултуудыг сонсоод сууж байгаа л да. Бид нар тэгээд нэг бас ядарч зүдэрж явсан үеийг нэг мартчихдаг нэг цамаан замтал да. Монголын газар тарангийн тентер тунтер гээд хөл дээрээ бос чадаагүй байхад энэ Бууда сангаас эхлээд энэ одоо энэ хөдөө аж ахуй дэмжих сангийн оруулсан хувь нэмэр бол өндөр шүү. Одоо ингээд өөр ширттэй автчихлаа. Одоо энэ нэг юмыг одоо ер нь цаазалж л унгаахгүй бол одоо болохон байлаа гэдэг ингээ хандаадах юм. Энэ чинь Америк, Канадын техник орж ирээгүй, Оросын техник, за Оросын агрегатуудтай шатхуун зарцуулт бүтээмж багтаа ийм үед байхад ганц нь Монголын газар тариалан одоо энэ идэж ууж байгаа будаа ногоог чинь тарихад гол тус үзүүлсэн сан болвол энэ сан байсан юм. За одоо мэдээж хэрэг ХХК болох нь зөв шин сэргэлтийн бодлогын үрэнд одоо энэ төрийнчлэг компани сангуудын засаглалыг сайжруулъя гэдээ явж байгаа энэ хүрээнд ХХК болж байгаа нь зөв. За үүнтэй холбоотой маш олон энэ хөдөө аж ахуйн бизнес эрхлэгчдээс албан тоод бичгүүд ирсэн, гишүүдэд ихэнхт нь очисан бах. Би бас тэдгээрийн бас нэг дуу хоолойг энэ дээрээс хүргэе гэж бодож байгаа юм. За өчигдрийн дугаартай бичиг. За энэ төрийн өмчөнд байсан энэ сангийн дата бол маш их. Энэ дээр бүртгэлгүй хөдөө аж ахуйн газар тариалан эрхэлдэггүй компани гэж бол байхгүй. За энэ датан дээр дээрэс нь материаллог база ашиглаад одоо энэ төрийн өмчөд ХХК чинь биднэртэй хувийн бизнес хийж байгаа хүмүүстэй, ижил төрлийн бизнес хийдэг хүмүүстэй өрсөлдөх гээд байгаа юм шүү. Жишээлбэл тус төрийн өмчөд ХХК-ын дүрмийн 5-2-ын 4 дээр хөдөө аж ахуйн зориултаа трактор комбайн, техник тоног төхөөрөмж, хүлэмж, услагааны багаж хэрэгсэл, тарималын үр суулгаж, эрдэс болон органик бордоо, түлш, шатах туслах материал, урмал хамгааллын бодисыг дотоодын үйлдвэрээс хангах, дотоодод үйлдвэрлэгүү бараа материалыг импортоор нийлүүлэх гэдээ яг энэ ховийн хвшлийн хийдэг бизнестэй л одоо энэ төрийн өмчт компани маань өрсөлдөх нь л дээ. Давуу байдлаа ашиглаад нөгөө ховийн одоо яг ижил төрлийн бизнес эрхэлж байгаа компани хувь хүмүүсийг нэг боож унгаах юм болох юм биш үсттэй. Энэ дээр анхаарал хандуулад энийг нэг эргээд хараад өгөөч гэсэн ховийн хвшлүүдийн одоо бичгэд би дуу хоолойг нь хүргэж байгаа. Энэ дээр бас манай сайд энэ төр манай хөдөө аж ахуйн яамныхан бас анхаараа. Гэтэл бидний одоо энэ манай Монголын төрийн үндсэн алтан зарчим болвол хувийн төрийн боломжийг ашиглаад хувийн хвшлүүдтэйг өрсөлдөхгүй байя л гэсэн алтан зарчим үйлчилж байгаа. Энэ дээр нэг эргээд харна үз. Түүнээс ш одоо энэ тариал эрхлэлтийг дэмжих сан гэж хадны мянган улсын бүгдээрээ өөрчлөлт аваад л өөрөө алга болцсон юм байна гэж дэлхийн аль ч улс орнууд хүнсний үйлдвэрлэлээ дэмждэг. За энэ ингээд төрийн өмчт ХХК болчхоор хэрэгтэй үед үзүүлдэг байсан төрийн дэмжлэг туслацаыг хаагур дамжиж явах вэ? Энэ төрийн өмчт ХХК-гаар дамжиж явах юм уу? Энэ дээр нэг хариулаад өгөөч. Үргэлжил нэг юм хур бороо элбэгтэй төмөс байцаа Улаанбуудаа сайн ургаад байсан юм шиг бас ингээд бялуураад суугаад байж болохгүй. Энийгэ хөвчилцдэг яг төрийн үзүүлэх нөгөө туслацаа дэмжлэг чинь яг хаагур дамжиж явах вэ гэсэн ганцхан асуулт байгаа. За төсвийн байнгын орондор ган зөргийн тэмүүлэл хариул. За байнгын орондор хариул. За авик хэрэгшүүдээ бас санал нэг байна. Тэгэхээр яг энэ мэрэгжлийн холбоодууд болоод аж ахуйн гэж байгууллагын зүгээс ирүүлсэн саналыг бол би бас хүндэтгэж авч үзэж байна. Тэгэхээр улсын хурлаас бид нар одоо энэ анхны хилцүүлэг ирэв дэмжигдсэн тохиолдолд улсын хурлаас эцсийн хилцүүлэг дээр нь их хурлын тогтоолын төслийг бол санаачлаад оруулж ирэх гэж байгаа. Тэгэхээр чинь энэ асуудлыг бол бид нар одоо бас тогтоолоор засгийн газар чиглэл өгөөд анхаарч үзэх хэрэгтэй асуудал гэж харж байгаа. За бас саяын ямар нэг байдлаар энэ чиглэлийн үйл ажиллагаа явуулж байгаа хувь хвшлийн аж ахуйн гэж байгууллагууд болоод эднэртэй бол нэг тал та би өрсөлдөх хэрэгтэй шарч хувийн хөднөөс бол хөднөө хөднөөс. Тэгэхээр мэдээж төрийн компани гэдэг бол давуу талтай байна. Тэгэхээр саяын тэр үйл ажиллагаа болоод компанийн дүрмүүд төр эдгээр асуудлуудыг бол магадгүй тодорхой хэмжээнд хязгаарлаж өгөх өрсөлдөх ямар нэг одоо өршөлтөх хувь хвшлийн орон зайг булааж авах төрөх энэ асуудлыг бол бид нар тодорхой хэмжээнд хязгаарлах хэрэгтэй гэж харж байгаа. А дээрэс нь энэ компани бол хамгийн гол асуудал олон нийтэд нээлттэй яг таны ярьж байгаа энэ бичиг ирүүлсэн мэрэгжлийн холбоотын оролцоог хангасан ийм одоо компани болосоо гэсэн ийм бодлого. Тэгэхээр энэ тогтоолдор бол энийг оруулж өгье. Тэгэхээр та бас тогтоолны төслийг төсвийн байнгаар оруулж ирэх үед бол бас хамтарч бас ажиллаарай. Санлуудыг бас сая протокол тусгаад манай ажлын албаныхаа авсан гэж харж байгаа. За ингээд явъя гэсэн асуудал. За саяын
үйл ажиллагаа тогтлоо. Яг өмнөх энэ сангийн явуулж исэн үйл ажиллагааг хаашин шилжүүлэх, хаагуур дамжуулж хэрэгжүүлэх юм гэдэг асуудал байгаа. За бид бүхний хувьд харж байгаагаар бол энэ дүрмэн дээр нь ч тэр одоо улсын хурлын тогтоолоорч гэсэн өгөх гэж байгаа чиглэл бол ер нь цаашдаа өмнө нь тэр тарайлнчдад гэдэг юм уу газар тарайлнгийн салбарт үзүүлж исэн энэ дэмжлэг үйлчилгээг тэр дундаа энэ аграр технологийн хугацаанд нь цаг алдалгүй явуулах шаардлагатай байдаг. Тэр үйл ажиллагаануудыг бол хэвий болох нөхцөлийг бол хангах гэсэн чиглэл гэсэн гэж байгаа. Тэгэхээр мэдээж яам анхаарах хэрэгтэй. Компани өөрөөс үйл ажиллагаанд энэ асуудыг одоо чиглүүлээд явах хэрэгтэй. Яг л энэ хөдөө аж ахуй эрхлэгчдийн тэр дундаа газар тариалан эрхлэгчдийн зах зээлийнх нь яг тэр бодит эрэлт хэрэгцээнд тулгуурсан л тэр бүтээгдэхүүнийг л явуулах шаардлага гэдэг. Тэрнээс тэднэртээ өрсөлдөг байдлаар бол нь явж болохгүй гэж бол хараад байгаа. Тэгэхээр тогтоолын сэтгэл зүйн асуудлыг бол тусгаад өгөө. Таны сонлыг бол бас гарч авч үзлээ гэдгийг бол бас хэлэх байна. За сайд болоод яамных бас нэмж хариултыг бол өгч болно гэдгийг бол хэлэх байна. За гişүүд асуулт асууж хариулт дуусч гээд сандралт явуулна гişүүд чуулганы тахим цуглаараа энэ Авбакир гişүүний хэлж байгаа санаа бол хэцүү байна. Ер нь хөдөө аж ахуйн нэг бодлогын зүйл яг одоо энэ байнгаар бол хариулсан. Нэг зүйл анхаарах юм нь шүү дээ. Сан байгуулаад корпорац байгуулахтай болов шүү дээ. Дэлхийн бүх улс хөдөө аж ахуйн банктай. Хүнс хөдөө аж ахуйн салбарыг хөнгөлтэй зээл, тусгай зээлийн санхүүжилтээр дэмждэг хөдөө аж ахуйн банк улс төрхөд Монголоос өөр нэг ч байхгүй. За хөдөө аж ахуйн зээл яагаад тустай байд юм бэ гэхээр нэгдүгээр удирдлын шин чанартай. Хавар тариалаад намар хураадаг, мах намар бэлдээд өвөл зардаг энэ удирдлын санхүүжилт зээлийн шаардлагыг заавал ойлгож. Хоёрдугаар нь бүгд хөнгөлтэй зээлтэй. Ягаад гэвэл энэ 3 сая хүний Дэлхийн 8 миллиард хүний хүнсний хангамжийн асуудал, аюулгүй байдлын асуудал байдаг учраас. Тийм учраас энийг бол засаг ингээд нэг сан болгож тоглоод корпорац болгоод ингээд бодлож байгаа хооронд зүгээр хөдөө аж ахуйн банктай болох нь хамгийн зөв шийдэл юм л та. Хөдөө аж ахуйн банк, хөдөө аж ахуйн даатгал гэсэн энэ систем байх хэрэгтэй. За ингээд санал хураалт явуулнаа. Зарчмын зөрүүтэй санлын томьёо